За би чамд нэг хэрэм өгье. Дараа нь 2-ыг, дараа нь 3-ыг өгсөн бол нийт хэдэн хэрэмтэй болох вэ? 7. Анхааралтай сонс та. Эхлээд 1, дараа нь 2, сүүлд нь 3 хэрэм нэмэж өгсөн бол хэдтэй болох вэ? 7. Би чи арай өөрөөр үзэх заяа. За арай өөрөөр үзье. Нэг алим, нэмэх нь 2 алим, нэмэх нь 3 алим, нийт хэдэн алимтай болох вэ чи? 6. Йоо, ашгүй минь тэ гэж. За харин нэг хэрэм дээр 2 хэрэм тэгээд 3 хэрэм. За хэд болох вэ? 7. Үгүй чи яагаад 7 гэдэг байгаа юм бэ? Надад нэг үе. Манай гэрт нэг хэрэм амьдарч байгаа юм чинь. Нэгэн согтуур автобусанд нэгэн хүүхнийг наалав. Хей, та нэртэйгээр миний дээр гараад тавьчих. Зим зим юм гардва. Мак Тайсон боксын бэлтгэлээ дуугаар ирээд гадаа нь цойжлоод үлдээх гэсэн боловч цойжийг нь мартсан байлаа. Эхлээр нь бичиг үзээд үлдээжээ. Улгаалах гэж оролдох юм бол дэмээ шүү. Мак Тайсон. Бэлтгэлээ тараад иртэл дугуйнах оронд нэгэн бичиг байлаа. Аваад унштал араас нэх гэж оролдоо дэмээ дээ. Армстронг.